Тэгэхээр зэрэг явраад бол юу гэдэг нь баг хүнд зөвшөөрлөгөө өгөх юм бол ирүүг нь хөшөө нөлөөлт тийм үү шүүх цагдаа дуудагтаа хэмжээнд очдог. Гэтэл манай монголчууд барыг таних танихгүй хамаагүй мөрөн дээр нь зохох тийм үү одоо тал мөр алуудах гэж ярьдаг шүү дээ. Тэр байтуга одоо жоохон согтуу хүлчүүл дээр цохиж мохол одож нүдэл хүүхд байх юм бол барыг ээж авч хай чи үе чи битэн наатаа өмнөсөө дээр хавтлаа эвтлээ гэж өгц сургац татал тийм үү ийм бүдүүлэг алдаа болов үрчлэгэн дээр асрах байна гэж тэрнийг бол болох шүү. За дараагийн нэг анхаарах зүйл юу вэ гэхээр эрэг сэтгэлгээ гэдэг юм алга болсон юм аа монголчууд харагдахгүй байна. Тэгэхээр энэ маань юу гэдэг вэ гэхээр нөгөө хандлага нь буруу байна гэсэн. Ачир дээр одоо ямар ч хүн ажил хийж болно шүү дээ. Ямар ч ажил хийж болно. Гэтэл тэр ажил хийж цалин авч байгаагаа уг нь бол өөрийнхөө төлөө ажиллаж байгаа байхгүй тийм үү? Би хоолтой байж, би өмсөх хувцастай байж, би яг уу цалин авч ажиллаж юм гэж ойлгох хэвээр. Тэрнийхэн төлөө сэтгэлээсээ ажиллах хэвээр. Гэтэл ингээд мөнгөгүй болоод ирэхээрээ сайхан ажиллаж байгаа. Нэг цалинтай болоод арай ч хоосон амжихгүй болоод ирэхээрээ яадаг вэ? Тэр монголчуудын хандлага нь юу хандлага өөрчлөлт гэсэн ядаргаатай дандаа дагалтч идэг, дандаа ингэч идэг, дандаа мөнгөө хасах гэж идэг. Өөрөө хатарч орж ирсэн. Тэгээд цалин буухаараа л хам мөнгөө сурхаж авдаг нэг хам бодосоо холдох компани бол ерөөсөөр сургалтаар байчих. Орж ирэнгүүт нь сайхан сургалт өгч ин хандлага нь өөрчлөж ин ийм байх хэрэгтэй шүү. Амьдралын утга учир нь ийм юм шүү гэж хэлж өгч байгаа. Ингэснээрээ нөгөө хүн чинь зөв хандлагатай ажиллаж байгаа. За, за энэ ажлын цаг ашиглах соёл дээр бас болж өгөө цагийг хийдүүлэх гэдэг нь цаг хараал. Хийдүүлэхтэй. За, офисын ажилтнууд мессенжертэй, фейсбүк гэсэл. За, үйлчлэгээний ажилтнууд нэг үйлчлүүлэгчийг үл тоогоод гад урдуур хангахгүй байх болж өгөө харагдчихгүй санагтай. За, өдөртлөг дарга зэрэг нь харагдвал урдуур хөдөлж тангалттай юм хийж байгаа цаг хараал. Энэ бол угаасаа гадныхан байдгаан биднийхээ өөрсдөнд мэн харагддаг байхтай шээ. Тэр ийм байх юм бол бизнес ашиг олох яаж хүчгүй яаж явах вэ? Яаж явах вэ? Тэ? Энийг бас бодох шээ. За байхгүй бол дараагийн. За тэгэхээр энэ маань ямар учиртай юм бэ гэхээр одоо би та нарыг 5 амтын бичсэн ба та нар санаанд орсноо бичсэн байгаа шээ. Тэгэхээр энэ мэдээлэл бол та нарын дад тухмсараас өгөгдөж байгаа мэдээлэл. Тэгэхээр одоо би та нарт энэ хариулт хэлж өгнө. Хариулт хэлэхээр энэ хариултын бараг 75% нь тухайн хүнтэй тохирдог. Эхнийхэн дээр эхний амт нь юу вэ? Нэр нь юм бэ? Баттар. За, эхний амт нь юу вэ? Аслаа шинж. За. Тэгэхээр Баттар би одоо миний даалт хүмүүсээс Баттар бол аав ээжтэй аслаа шиг байт юм бэ? За, Артуустай юу шиг байт юм бэ? Ба. А? Ба. Артуустай баг шиг. За, найз нөхдөө. Амин. Найз нөхдөө. Махаш